Энэ баатал би ялна гэдгийг өөрөө мэргэлж байгаа юм шиг хэлчихэ. Чебрушка саяхнаа санхүүгийн эрхчлөөнд төрсөн. Учир нь хүүхдийн зугаа өөрөө эргэлж байгаа юм гэжээ. Хогийн сав ухлаа. Тэндээс чамд үг саялдаг. Ая тавиад өгвөл ард цармын цэцгээ тэр өөрөө төгс аялдаг. Олон залуучууд цугласан газар тэр өөрийн мэдлгүй бүх саялдаг. А дээр нь нэмээд чүнтэй анх танилцсангуудаа шууд хардаг дикрон. Мань нэрийн мөнгөний макро хэмжээнд микро. Хоёуланг нохоогоор зүүрлэх юм бол би бол бүлтрээр, харин чи бол бэж аав. Төрц юм ахын дөө. Хаанаагаа ээж аав. Дөнгөж эхэлж гин цааш нь өргөжлүүлэхээс айж гэнэ. Манай хүү түн дургуун байлаа. Учир нь тэр бол манай найзын хүү. Йоо. Намайг дормслоо шагаад тэгэхээр би энэ бацааны чи алчин барих уу? Үндэ энэ хөөрөө малчин гавхгүй чи яаж слипэдээ үзэх вэ? Ахын дүү энтэй хаалцан тавих уу? Чамайг идэж уусан боржгар банд хүмүүс таалагдж байгаа дархны хүү. Би 16 мөр өөрөө бичээгүй. Чи ингээд чат GPT-д ялагдаж байгаа анхны хүн. Йоо. Би нэрээс чам томтноо. Үрлийн гүзээж болохгүй. Жокийн мүзээж болохгүй. Аярлаадсан бацаа чи миний урд ирээ яаж вэ? Мүзээж Өөч чинь үү? Надаас ирээ DS авах уу? PS авах уу? DS-ийг баатахыг харахгүй ч шиг би хүүхдийн хайрс нүүрдээ наасан DS авахгүй юу? Тэмбэ байтан байтны мөрөөдөл харин та гутааж байсан болохоор надад одоо өрөөтөл. Дээтгэн суудлаа олохгүй бол доотгоод байгаадгүй. Та өнөөдөр намайг юу ч хэлсэн би л тоодгүй байгаа шүү. Надтай баалтан солиорч явахаар ирээд айдсаа тэгвэл орлогын чи үд нэгдэж орсны чи хаалга кодгүй шүү. Санаж байвал миний өндөр хувилбар дэмбэд бүгдийг хуу хамдаг. Бүрэн бүрхэн дээр нь залуус ашиглаж хүүхнүүд дуу алдаг. Ялсан ч ялагдсан ч энэ бол миний хаашаач нүхгүй цуу алдаг. Орлогогүй олихоогүй энэ өвгний хажууд би ядаж хүүхдийн цуу авдаг. Насгүйс царай голохгүй. Энэ хүн өрөвчтэй аяллаа ганхүүтэй нэр холбоотой. Өнөөдөр юу ч болсон би ганхахгүй нэр нөлөөтэй. Ядаж би тогтмол орлого 100 хүүхдийн 100 к-тай. Тэгэхээр таны дэргэд бол санхүүгийн эрх чөлөөтэй. Эд сүнсээ залгиулаад байвал махан бай гадуур явдаг хүүр болно шүү. Панчлайнда зандан гэдэг үг оруулах юм бол хоёулаа 0 орё. Та тэнд жинхэнэ хатуу юмтай нүүр тулдаг шүү. Йоо, над руу шүлсээ өсчүүлэн шаадаг гинүү. Хагас үг нь мэддэхгүй хүлээрээ гацаж байдаг гинүү. Зүгээр байсан зооны залуучууд хөөгөө уулзсан байх наа орсны жижүүр шиг зангаа. Мэдгүй. За, хил зүгшруулах дасгал хийх үү? Дангаад нэг хилээдхэ. Би чамп биш, чамп болно гэж бодсон хүмүүсийг шоглохоор ирсэн. Тэгээс тийм болохоор намайг хараалын бэлэглэх гин бандажтайгаа таарсан мараалын идэг. За Чебрушка байлаа. Нэг чимээ гаргая. Хэдүү хаягаа андуурч зайлсан дээр энэ бол рэп тустай хаалга. Би бол унтаж байгаа луу энэ дивжэн дээр чи намайг сэрэг бистэ алга. Йоо. Алфтай юм шиг баатал дэлчээд ах нар намайг шоглоо гэдэг. Тэр одоо ч гэрээс гарахдаа ээжээсээ зөвшөөрөл авдаг. Харин гарахдаа гадаа тоглодог. Йоо. Алтар батсан ахын чам шиг хөөгөр нүрээ будаагүй. Нэмэр хүүхдийг хөөргөөдөөж болохгүй шүү. Ирээдүйд гарч ирэх төгөөгөр бид дутаагүй. Дивжээд амьтад олон байдаг. Гахаач байдаг, дахиач байдаг. Харин би бол бүрэгдэн. Гадаад тогтвол түлэгдэн ганцаар оролдод үрэгдэн. Жохон алга ташгаар баярлаад барыг цам хараадаг. Давуу талаа хүүхд айлгцсан байлаа шүү дээ. Хар юмаа гаргаад ирсэн чинь Чебрушка ам гаргадаг. Йоо. Өмнө нь би хэлтгэл байсан. Сноо хамгийн шилтгэл байсан. Акул зөндөө байдгал байсан. Би дундуур нь сэлтгэл байсан. Одоо гэхдээ та боломж байхгүй учир нь миний бэлтгэл хансан. Yes. За цаг явсан. Та энд ингэж солиорч явахаар ганцаагийн хөндөдөө очив. Дэмбэгээс илүү тэрэн дээр чинь шагналтай. А хоёлаа ярьсан юм байгаа шүү дээ. Энэгэрт нэг архи чинь нэг дэмбэ чинь хангалттай. Энд та сонсож би ярина. Бүр холболт харуут шиг урсан. Таны punchline дээр хорон биш хошин шогийн даруулга болсон. Хорон punchline нь тэсгүй шил аграа та бүгд бүтэн хараагүй болсон. Гадаад гармаар байвал уул тойроод 90 даваад яв заяо. Өмсөц зүгээс солиод дараагийн баалт дээр жүүлгийнхаа 90 давуутайгаа ир заяо. Энд ингэж солиорч байгаагаар эртхэн очиж миний гэрийн даалгаврыг хий заяо. Энэ удаа өршөөд үзүүлээ. Хорон үгсээ дарж тархиа нуусан шүү. Та надад ингэж ярих болоогүй шүү. Та миний хүүхдийн мөнгөөр л архиа уусан шүү. Энэ бол